Хонбоо аймгийн Сэд даргын нутгийн ишиг мөрийн хөтөлбөрт суусан. За, гэрийн Монгол гэрийн одоо халаалт дулаалгыг шийдсэн ЧИП төсөл маань одоо ингээд 4 дахь жилдээ амжилттай хэрэгжиж байна. За, өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийт 1000 орчим айлд Монгол гэрийн дулаалах халаалтын төслийг одоо хэрэгжүүлж ирсэн байна. За, энэ төсөл хэрэгжсэнээр одоо эрчим хүч болон одоо эдийн засгийн одоо хэмнэлтийг бол айлд одоо шууд үзүүлж байгаа. Том зургаараа бол одоо Даланзадгад хотын одоо утааны асуудал 50 орчим хувиар буурч байгаа гэсэн ийм үзүүлэлтүүд одоо яг үр дүнд хүрээд ажиллаж байгаа ач холбогдолтой төсөл байна. Энэ онд тараагдах одоо 500 гаруй айлын одоо ЧИП төслөөс орон нутаг буюу одоо томоохон төвлөрөл одоо агаарын бохирдолтой Хамбогд Цогцоцын суманд бас бид нар хэрэгжүүлэхээр ийм онцлогтой эхэлж байна. Аймгийн төсвийн хөрөнгөөр 50%-ийг нь шийдэж, за НҮБ-ийн хүүхдийн сангаас 25%-ийг нь, за тухайн одоо айл өөрөө 25%-ийг нь одоо гаргаж байгаа ийм онцлогтой. Тэгэхээр энэ бол одоо халамж одоо биш гэж ойлгож болно. Энэ бол одоо иргэд одоо энэ төрийн бодлогыг дэмжиж мөн одоо ойр орчмынхоо айлын одоо хувь хүмүүсийнхаа одоо эрүүл мэндэд одоо оруулж байгаа хөрөнгө оруулалт гэж бол ойлгож байна.